Ингээд тестийн скриншотыг тест кейсийн фолдуудад хадгалдаг програмыг танилцуулж байна. За ерөнхий бүтц нь бол одоо ингээд гол програм байгаа. За тэгээд results фолдост тестийн кейсүүдийн фолдуудыг үүсгэх ийм зөвлөлтөй програм байгаа. За програмыг ажиллуулахад бол дэлгэцийн баруун дэд болон transparency байдлаар ерөнхий 3 функцтэй. Гэхдээ тест кейсийн фолдер буюу тест кейсээ сонгож фолдер үүсгдэг функцийг ажиллуулах ёстой. Ингэснээр фолдууд амжилттай үүсгэгдсэн гэж энд харагдаж байгаа шиг results фолдерт маань тест кейсийн кейс ID-ний дагуу ингээд нэрлэгдсэн фолдууд үүсгэх ёстой. За улмаар фолдуудаа скриншот авах 3 функцийг ашиглаад буюу Window-оор highlight буюу одоо тухайн програмын Window-ыг бүлээн тэгээд маусын 2 удаагийн даралтаар координатуудыг авч highlight буюу хүрээ зурч тодорхой тодруулах ийм функц. Дараагийнх нь болохоор зүгээр Crop-лож, дэлгэцээ Crop-лож тэр хэсэгтээ нэмээд highlight хийх буюу одоо нэгсэндээ 2 координат авах үйлдлийг бүр 4 удаа хийх ийм функц. Дараа нь зөвхөн Crop-лож зургийг хадгалах ийм ерөнхий 3 функцтэй байж байгаа. За одоо Window highlight функцийг хэлж үзье. За хадгалах кейс нь tag 001 гэж байна. За жишээ болгоод эндээс авъя. Би F2 төвчийг дадлаа. 2 дахь F2 дадлаа. Дараагийн хэсэг дээр энд F2, энд F2. За зарим тохиолдолд манай програм нь эндийг гацсан шиг харагдаж байгаа боловч цаанаа ажиллаж байгаа. За дараагийн кейс шилжүүлэлт орж дарагдсан. Одоо болохоор 2 дахь кейсийн зургийг дарагдж байгаа. За eelх дарах юм бол тухайн функцээс гарна. За функцээс гарсан тохиолдолд ингээд програм маань хэвээ ажиллагаатай болж одоо харах юм бол tag 002 төрөний үйлдэл маань хийгдээ хадгалагдсан байж байгаа. За тохиргоодсон дотор хүрээний өнгө ямар товч дарах юм бол зураг авах гэх мэт ийм 2 товчийн сонголт байна. За дефолт нь бол F2 F4 гэсэн 2 товч байж байгаа. За саяны хийсэн үр дүнгийн скриншотуудаа хазцгаая. За хүрээн ийм тодуулж байгаа нь ийм энд ингээ харагдаж байна. За 2 дахь кейс хэрхэн авахцыг хазцгаая. 2 дахь кейсийн хувьд ингээ шилжсэн байдалтай байна. За тэгээд ийм програм одоохондоо хичээд байна.